Газрын тос боловсруулах үйлдвэрийг дэмжих тухай хуулийн төсөл болох гэж байгаа. Тэгэнт ч одоо Монгол улсад энэ баригдах газрын тосны бүх үйлдвэрүүд орж байгаа юу? Бид нэр бас Монгол Ардын намын сонгуулийн мөрийн хөтөлбөрт баруун бүс нутгийн газрын тос боловсруулах үйлдвэр байгуулна гэж орсон. Засгийн газрын төлөвлөгөөч гэсэн орсон байж байгаа. Яагаад энэ үйлдвэр байгуулах ёстой юм бэ гэхээр өнөөдөр Улаанбаатарт байж байгаа бензин шатгын литр тутамдаа баруун бүстэй 400-аас 500 төгрөгийн өндөр үнэтэй байгаа. За өнөөдөр бас Монгол улсад төвийн бүстэй 4 сая тонны хүчин чадалтай цементний үйлдвэрүүдтэй хэрэглэн сая 200 мянга баруун бүстэй байдаггүй Улаанбаатарт 200 мянган цемент ховдо 400 мянга байдаг. Монгол улсад өнөөдөр 1 сая тонн горил үйлдвэр хүчин чадалтай үйлдвэрүүдтэй хэрэглэн 300 мянга төвийн бүстэй бага үйлдвэр байдаг баруун бүстэй үйлдвэр байдаггүй тэнд литр килограмм тутамдаа нэг урлын үнчин болсон 300-аас 500 төгрөг илүү үнэтэй байдаг. Ийм байдлаар үндсэндээ аслагдсан бүс нутгийн үндсэндээ бараа бүтээгдэхүүн өндөр байгаа юм л та. Үүнийг шийдэх гээд бид нэр газрын тас боловсруулах үйлдвэрийг баруун бүс нутгад байгуулъя. Өнөөдөр одоо хүмүүсийн идэх талхтай адилхан өдөр тутмын хэрэглээ болцсон бензин шатхууны буулгая. Барилгын материалын үнийг буулгая. Тэр хүнсний бүтээгдэхүүнийг буулгая гэсэн зорилт тавьж байгаа. Энэ хүрээндээ засгийн газрын мөрийн хөтөлбөрт оруулсан. Энэ бодлого маань одоо хэрхэн хэрэгжих вэ? Энэ одоо хуулинд хамрах уу, хамрахгүй юу? Энэ тал дээр бас манай уулуурхан сайд Яндан сайд ямар ажил арга хэмжээ авах төлөвлөж ажиллаж байна вэ? Энэ одоо нэг яралтай. Энэ Дорногоос газрын тас нефт бүтээгдэхүүн үйлдвэрлээд Улаанбаатарт авчи Улаанбаатараас баруун бүсүү тээвэрлээд очих юм бол дахиад нэг бензин шатгууч маш өндөр үнэтэй бол 1500 ш одоо 2500 бол. Тийм болоход заавал тэр их бүс нутагт нь үйлдвэр байгуулах шаардлага байгаад байна. Тухайн жижиг баг хэрэгцээний. Энэ дээр одоо ямар ажлууд хийх зохион байгуулж байна? Энэ одоо хуулийн чинь энэ талаар тусгагдсан уу? Энийг нь хариулж өгөөч. Яндан сайд болох уу? 83 яндан сайд. Энд ч нөгөө стандарт журмууд л. За, ямцагт гүшүүний асуултанд хариулъя. За, энэ хуулиар бол зөвхөн төрөөс хэрэгжүүлж буй газрын тос боловсруулах үйлдвэр байгуулах болон түүхий тос дамжуулах хоолоо барих төсөл. За, эдгээрийн бас технологийн үндсэн ба дагалдах байгууллагыг барьж ашиглалт оруулах тухай үйл ажиллагаа зохицуулж байгаа. Үндсэндээ бол төрөөс хэрэгжүүлж буй зөвхөн газрын тос. Энэ бол одоо яг энэ алтан ширээ одоо Дорногов аймгийн нутгийн алтан ширээгийн одоо энэ газрын тос боловсруулах үйлдвэр буюу төрөөс хэрэгжүүлж буй гэсэн тодорхой тодголтоогоор орж ирж байгаа. Энэ хууль бол зөвхөн энэ одоо газрын тос Монгол газрын тос боловсруулах үйлдвэртэй холбоотой хууль. Ингээд энэ хууль маань гарах юм бол энэ үйлдвэр баригдаад ашиглалтанд ороод төслийн хүчин чадалтай өрсний дараа буюу нэг 2-3 жилийн дотор бол энэ хуулийн үйлчлэл маань дуусах хэвээр байна. Тэгэхээр энэ бол ерөөсөө онцлог зөвхөн төрөөс хэрэгжүүлж буй. За бас янц согт гүшүүний дөрван асуусан тэр баруун бүс ягарахгүй одоо энэ юунаас алтан ширээгээс хэрвээ тээвэрлэл түсхий тос тээвэрлэх юм бол энэ бол өртөг бол нэмэгдэнэ, нэлээд үнэтэй тос болно. Тийм учраас бол одоо бид нас засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт байж байгаа дараа нь одоо бас одоо ингээс сонгогдсон гүшүүдтэй бид ярилцж байгаад бол энэ үйлдвэрийг бол юу жижиг оврын одоо газрын тос боловсруулах үйлдвэрийг бол ховд амигт барих энэ асуудлыг бол засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт биш яамны үйл ажиллагааны хөтөлбөрт одоо орсон байж байгаа. За энэ чиглэлээр болохоор бол энэ юунд замын үүдэд байдаг газрын тос боловсруулах үйлдвэрийн хүмүүстэй бол манай газрын тос боловсруулах газрын тосны газрын бодлогын газрын мэрэг гадарг болон мэрэгчлүүд бол яриа хэлцлийг хийгээд явж байгаа. Энэ чиглэлийн ажил бол бас хийгдэж байгаа. За манай газрын дарга бас илүү тодруулаад хэлчих. Дайн талаа. Ажлыг хийх нь дайн талаа. За, бямцагт гүшүүний асуултанд хариулъя. Зүүн бүсэд баруун бүсэд баригдах газрын тос боловсруулах үйлдвэрийн одоо техник эдийн засгийн үндэслэлийг бол уулуурхаан хүнд үйлдвэрийн яам дээр бол одоо тодорхой яг төслийг хэрэгжүүлэхээр саналаа илэрхийлсэн компанитай бол бид нэр техник эдийн засгийн үндэслэлийг нь бол хүлээж аваад эрт цөлгийн мэрэгжлийн зөвлөөр одоо хилцүүлэн гэсэн одоо ажлыг хийгдэж байгаа. Тэгснээр техник эдийн засгийн үндэслэлийг одоо эрт цөлгийн мэрэгжлийн зөвлөөр хүлээж авснаар ер нь цаашид одоо компаний үйл ажиллагаа цаашид хэрэгжүүлэх төслүүд бол одоо бэлэн болно гэж одоо.